халтмагийн бат болгод Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшлийн үйлчлэл олох суга. Сонгуульд төлөвшөж байгаа халтмагийн батлагад Арсланыхаа 1000 гишүүдийн өмнөөс амжилт ялалтыг хүсэе. Өнөөдөр Монгол улс утчих хөрөхгүй гэр бүлийн төлөө юу? 3 сая монголчуудын төлөө юу гэдэг шийдвэрийг гаргаад сар өрөхгүй хугацаа үлдсэн байна. Монгол улсын тусгаар тогтмол, үндэс найдвартай байдал, ядуур эрхчлэгийг хамгаалах төрийн тэргүүн хэрэгтэй. Монголын нийгэмд шударгаас хэрэгтэй. Иргэний зориг ногоо нам, ардчилсан намын нэр дэвшигчийг дэмжихэн Монгол улсын эрх ашиг нээцэн гэж үзлээ. Бүгдээрээ монголчууд монгол ялах болно гэж уриалъя.